Ер нь одоо мэргэжлийн холбоот ч байна. Одоо энэ фүс компаниуд ер нь ялангуяа энэ 21-р зуун одоо энэ хөгжилд бол өөрийн гэсэн тийм бүтэц дотроо тийм мозговой центр, одоо өөрөөр хэлбэл судлаачид, экспертизүүдийн багтаа одоо гол одоо бизнес бол юм, том бизнес бол ингэж л явж байгаа учраас энэ санаачлалгаа аяндаа даваа баяр сайн мэдж байгаа учраас магадгүй цаашаа тийм бүтэц зөв болгох, би зөв ойлгосон бол та бүхэн бидэнтэй ажилласнаар тэр бодлогын, тийм төвшний юм цаашаа нь одоо боловсруулж хийхэд бол ашиглая гэж бодож байгаад бол их сайшааж байна. Тийм л байна. Тэгээд яг тодорхой одоо яг дараа сэдвийн одоо судалгааны анхны хурлаа яаж хийх вэ? Ямар сэдв эхлээд барих уу гэдгээ та нар өөрснөө юу нэ. За, ер нь бидний зүгээс бол одоо жишээлбэл ногоон хөгжлийн асуудлаар одоо манай Бат Эрдэнэ доктор бол нэлээд одоо нарийн мэрэгдсэн тэрүүрч хамгаалсан юм, ногоон эдийн засаг гэдэг асуудал сүүлийн хэд их ярьж байгаа. Тэгэхээр тэр төлөв ойлголт ер нь бизнесмэнүүдэд бол өнөөдөр энэ шинжлэх ухааны түвшин ямар байна, тухайн салбарууд гэдэг тийм ойлголтыг л бид өгөхөд бол өгөхийг хичээнэ.